Малын гаралтай түүхэн эдийг экспортлж чадвал Монгол улс уул уурхаагаас хараат байдал алдагдаж эдийн засаг сэргэх боломжтой. Гэвч хангалттай хэмжээнд малын гаралтай түүхэн эдийг хил давуулан борлуулж чадахгүй нь. Өнөөдрийн байдлаар хөдөө аж ахуйн салбар дотоодын нийт бүтээгдэхүүний 14% эзэлж байна. Энэ тоог өсөхийн тулд нэмэн өртөг шингэсэн үйлдвэрлэлийг олноор нь бий болгох шаардлагатай байна. Дотоодын нийт бүтээгдэхүүний хөдөө аж ахуйн салбар маань 14.5% үйлдвэрлэж бий болгож байгаа. Зөвхөн мал аж ахуйн одоо хөдөө аж салбар нь түн дээр нь боловсруулах үйлдвэрлүүдтэйгээ нийлээд нийт 35% үйлдвэрлэлтэг. Тэр одоо боловсруулах үйлдвэрлэл гэдэг маань нөгөө ноолурыг угаагаар балтай болгоо гаргах энэ хэмжээний хүртэл авч үзэхэд бол за 14.5% бидэнд ер нь хөдөө аж ахуйн салбарынхаа дотоодын нийт бүтээгдэхүүн үйлдвэрлэлийн 90% бол энэ мал аж ахуйн салбараас гаргаж. Мал аж ахуйн салбараас жилд дунджаар хоньны нас 27.5 мянган тонн, ямааны нолуур 6.5 мянга, бодын хөвөр 1.3, тэмээний нос 1.7 мянган тонныг тус тус бэлтгэж 400 орчим сая литр суу үйлдвэрлэж байна. Эдгээр бүтээгдэхүүнийг эдийн засгийн эргэлтэнд оруулбал олон зуун сая долларын ашиг олох боломжтой. Хэрвээ түүхий эдийг боловсруулж эцсийн бүтээгдэхүүн болгосон тохиолдолд орлогын хэмжээ доод тал нь 3 дахин нэмэгдэх гарц байгааг хэлж байна. Монгол малаас гарч байгаа бүх бүтээгдэхүүнийг олонлын зах зээл дээр гаргаж чадвал те нэмэг өртөг үйлдвэрлэл бол ихний хэмжээний сая доллар болохыг бүр төсөөлшгүй дээр бас маш их боломж байгаа. Энийг бүр тоогоорж илэрхийлж чадахгүй. Монголын хувьд бол олонлын зах зээл бүтээгдэхүүн экспортлох тэндээс одоо олж байгаа орлогоор улсын хөрөнгө эдийн засгийн өөдөн татгал хязгааргүй их боломж байгаа гэж бодож. Хамгийн гол нь манай түгээн эдийн чанарын асуудал гарч байгаа. Бэлчээр маш их талхаж байна. Малчтаас гарч байгаа түгээн эд материалын чанар үйлдвэрийн хэрэгцээ шаардлагаас хангахгүй байна. Дээрээс нь малчтаас одоо энэ гарч байгаа түгээн эд яаж бэлтгэн нийлүүлж яаж зохион байгуулалтанд оруулж яаж хямд өртөг үйлдвэрлэлөөр оруулах уу гэдэг асуудал бас талхын шийдэгдэхгүй байна л да. Үйлдвэрлэгчдийн хувьд бүтээгдэхүүнээ экспортод гаргахад хэд хэдэн тулгамдсан асуудал бий гэдгийг хэлж байна. Тухайлбал иргэцэн орчин, татварын бодлого, нэгдэл байдал, бараа бүтээгдэхүүний шошго стандартад нийцсэн бүтээгдэхүүн үйлдвэрлэх, үйлдвэрийн технологиг дурдж болох юм а. Дотоодын үйлдвэрүүд бол бид нар бол нэгдэж байдлаар нэг байдлаар Монголын одоо бүтээгдэхүүнүүдийг нэг байдлаар сурчлах юм бол бид нар бол үр дүнтэй байна. Үйл тос тостой биш. Яг өөрсдөө энэ бол жинхэнэ одоо малчнаас агуулад үйлдвэрлэгчд нь бас холбогдоод дээрэс нь одоо загвар дизайна бид нар бас хамтарч хийгээд ингээд ажиллах юм бол Монголын төвхөд хэрэглэсэн бүтээгдэхүүн дэлхийн зах зээл дээр гарах боломж бол нэгдэнтээс харсан. Нин төрөнд малын гаралтай бүтээгдэхүүнээ экспортод гаргахад малын үүслийн гарал үүслийн гэрчлэлгээ чухал байдаг. Тухайн бүтээгдэхүүн эрүүл мэндийн стандартын шаардлага хангасан байх тухай бичиг юм. Энэ бүх шаардлагыг хангахын тулд малаа эрүүлжүүлэх асуудлыг эрчимтэй зохион байгуулж эхэлсэн байна.